нэлээ олон жил одоо явагдсан юм төсөл байгаа даа. Тавд нэгж байгаа. Тэгээд нодлингийн 15 оны 5-р сарын 18-ны өдөр бол эцсийн одоо хурлаар батлагдаж олон юм гарсан юм төсөл байгаа. Нийт 264 сая доллар юм төсөл. А энэний үйл ажиллагааг эхлүүлэх нь 7 судалгааны институт хэлцээ. А энэ үйл ажиллагаа бол эхний үе шатаар одоо 80,000 иргэн буюу 0.5 хувийн хүн амын төлөөлөлийн маш том судалгааны ажлыг Азийн хөгжлийн банк хөтлөлтэй байж байна. Энэ дээр бол 4 дараас явна. А энэ бол нийтийн дээврийн одоо хувьсгал болж байна гэж хэлэхэд бол болж байна. Тэр энэ бол Улаанбаатар хот бол маш одоо дэвшилттэй алхам мөн. Улаанбаатар хотын дийлэнх хүн ам бол гар утстай гэж бид нар үзэж байгаа. Тэгэхээр бол энэ 0.5% 8 гаруй иргэнд бол урьдчилсан мессеж ирнэ. Тэгэхээр иргэн та бол зургатаар үзэж байгаа бол мессеж таны уулзсанд ирэх юм бол холбогдох зааврын дагуу тийм гэж хариулаад тэгээд энэ судалгаанд бол оролцох боломжтой байж байгаа. Ингэж оролцсноор таны одоо оролцсноор бидний төлөвлөж байгаа энэ хотын тээврийн тусгай энэ тусгай замын автобусын төслийг амжилттай хэрэгжүүлэхийн тулд бид нар яг таны амьдардаг газраас альтруушн хүрдэг энэ бүх одоо хэрэгцээг чинь ойлгохыг хүсэж байгаа. Тэгэхээр ойлгосноор бол энийг загварчлал буюу компьютерийн тусламжтай тийм модельд оруулдаг. Тэр модельд оруулснаар бидний ажил бол яг үнэн бодиттой зөв шинжилгээ ухааны судалгаан дээр үндэслэн ийм одоо төсөл хэрэгжих боломжтой болж байгаа юм а. Тэгэхээр Улаанбаатар хотын иргэн та бүхэн энэ судалгаанд идэвхтэй оролцохыг одоо төслийн багаас болон нийслэлийн сарын танхимаас уриалахар байна. Ажил маань үндсэндээ 17 онд эхлэн 264 сая долларын Америкийн долларын төсөл хэрэгжих юм. Төсөл 274 уучлаарай. 274 сая долларын төсөл хэрэгжих. Хугацаа маань 5 жил тийм ээ. 5 жил орчим хугацаатай хэрэгжин. Ингээд үндсэндээр бол нийтийн тээвэр бол маш оновчтой. Бид нар бол энэний гол ажил бол нөгөө түгжрэлийг бууруулах ажлын одоо гол одоо шалгуур маань тийм болж хөгжинө гэж ингэж хэлмээр байна. Ингээд та бүгдийн асуултанд хариулах